аймгийн залуучуудын холбооны дэргэдэх Ахмадын зөвлөл үзүүлж байна. Үлдэх мөртөө залуу насаараа мөнгөсөн Монголын залуучуудын байгууллага энэ өдрүүдэд 100 жилийнхээ ёслол төгөлдөр тэмдэглэн өнгөрүүлж байна. Монголын залуучуудын байгууллагын түүх бол Монголын хувьсгалт залуучуудын эвлэл хэмээх том байгууллагын 70 жилийн түүх, Монголын залуучуудын холбоо хэмээх байгууллагын 30 жилийн түүх юм аа. Төв аймгийн залуучуудын холбооны дэргэд Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн ахмад ажилтнуудын зөвлөл гэж байгуулагдсан. Бид өнөөдрийн хүртэл ахмад ажилтны зөвлөл маань үйл ажиллагаагаа явуулсаар байна. 2011 онд Эвлийн 90 жилийн ойгоор бид ийм сайхан нэвтрүүлэг хийсэн байгаа. Энд манай ахмадууд, үе үеийн ажилтнууд оролцсон. Энэ үеэрээ бид төв залуучууд гэсэн ном гаргасан байгаа. Мөн үлдэх мөртөө залуу нас гэсэн сэтгүүл гаргасан байгаа. Мөн энэ үе үеийн ахмад ажилтнуудтайгаа уулзаж сайхан үйл ажиллагаа болсон юм аа. Тэгээ энэ сайхан нэвтрүүлгээ та бүхэндээ танилцуулъя. Одоогоос 90 жилийн тэртээ Монгол улсад залуучуудын гэсэн тодорхойлтой байгууллага мэндэлсэн нь Монголын хувьсгалт залуучуудын эвлэл юм аа. Тухайн үеийн залуусыг нэгтгэж эх орны хон тусгаар тогтнол бүтээн байгуулалтанд оролцуулах хүндхэн үргийг хүлээж авсан тус байгууллага энэ жил 90 насныхаа ойтой залгаж байна. Энэхүү ойг улс орн даяар өргөн дэлгэр тэмдэглэлээ. Эвлэлийн агаан Төв аймгийн хувьсгалт залуучуудын эвлэлд ажиллаж байсан хүмүүс санаачлан аймгийн засаг даргын тамгын газраас томлогдсон ажлын хэсэгтэй хамтран өргөн хүрээнд зохион байгуулсан юм. Төв аймаг бол бусад аймагаас ялгарах онцлогтай. Нийслэл Улаанбаатар хотод тойрсон газар нутагтай, газар тарайлан мал аж ахуй хосос нутаг. Тэр ч утгаараа энэ аймагт эвлэлийн 1-2 дугаар нарийн бичгийн дарга үзэл сурлын хилцэн эрхлэгчээр ажиллаж байсан хүмүүс өндөр хариуцлага үүрэг хүлээдэг байсан. Монгол орныхон бүтээн байгуулалт газар тарайлалтанд гар бие оролцож явсан хүмүүс бол яахын аргагүй Тухайн үеийн элгээлтийн эзэд залуус тэднийг өдөрдөж явсан эвлэлийн хорооны үе үеийн өдөрлгүүд юм аа. Айн баярын үеэр эхлээд аймгийн эвлэлийн хорооны үе үеийн өдөрлгүүдэд хүндэтгэл үзүүлж хүндэтгэлийн хүлэн авалтыг зохион байгуулсан. Энэ уулзалтанд Монгол улсын атгын анхдагч Төв аймгийн эвлэлийн хорооны 1-р нарийн бичгийн даргаар ажиллаж байсан Монгол улсын гавьяа агрономч Бадарчин хувьсгалт залуучуудын эвлэлийн 1-р нарийн бичгийн даргасан шагдаржав. Төв аймгийн даргаар ажиллаж байсан Бомбож өв гээд олон хүндтэй зочид өргөдөн иржээ. Ахмадуудын хувьд 90 жилийнхэн айн баярыг зүгээр нэг баярлаад өнгөрөх биш ажил хэрэг болгож үр бүтээлтэй өнгөрүүлэхийг зорьлаа. Тийм ч учраас аймгийн даргасан Бомбож өв аймагтан 1000 модны суулгац бэлэглэж гавья тагрономч Бадарчин мод тарих аргыг нь зааж үе үеийн өдрлгүүд бүгдээрээ 100 модны голыг ойжуулах үйлст гар бие оролцохоор боллаа. Би бол Монголын хувьсгалт залуучуудын эвэл гэдэг байгуулгаар өөрийгөө хүмүүжгцэн тэр байгуулгын нөлөөний дор бол хүн болсон хүн гэж ингэж үздэг. 15 настай Монголын хувьсгалт залуучуудын эвэлд гишүүнээр элсүүлдэг байсан. Тэгээ би 2 нас нэмээд 13-т байхдаа бас жоохон хингэх хөөхт байжээ дээ. Тэгээд Монголын хувьсгалт залуучуудын эвлийн гишүүн болж исэн. Тэгэл оюутан болсоо энэ говийг усчуулах, хашаажуулах Тэгээд датрын сангийнж хой тариа хураах их мэтлэнгээр Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн байгууллагаас зохион байгуулж үзсэн бүх ажилд бол оюутан байхдаа оролцож байсан. Ер нь тэр үеийн эвлэлийн байгууллага бол үнэхээр одоо бүтээлч ажлуудыг гардан хийхэд итгэвчтэй оролцдог ийм байгуулгын нэг байсан. Тэгээд би аймгийн даргаар 20 жил ажиллахдаа бол
ажиллаж байсан аймагуудынхан эвлийн байгууллагатай холбоотой ажилладаг, тэдний ажлыг дэмждэг. Тэдний ажил гэдэг нь бидний л ажил, тэр аймгийн л ажил байсан байхгүй юу? Төлөвөөжүүлэх, тариа нөгөө хураах, ерөөсөө бүх л ажил хүн ардын боловсралтай болгох, эрүүл мэндийн хөвч гэсэн юм. Тэнд эвлийн байгууллага оролцохгүй салбар гэж бол Монгол байгаа. Тэр үед бол эвлийн байгууллага төшиж тулж ингэж ажиллаж байсан юм аа. Төв аймгийн хувьсгалд залуучуудын эвлэлийн 90 жилийн ойн баярыг тус аймгийн эвлэлийн байгууллагын үе үеийн удирдлагууд аймгийн засаг даргын тамгын газраас томилогдсон ажлын хэсэгтэй хамтран зохион байгуулсан юм. Энэ сайхан момыг манай маамийн хөтөлмөрийн үр дүнд бий болж одоо чөтөр урчдэрхэн хэвлээд ингээд уг нь аатгасан. Тэгээд энэ одоо отон металл нь яраасан. Энэ сайхан мом бидний гар дээр ирлээ. Маам маань энэ бүтээлийг ээж бидэндээ их тус боллоо. Одоо эвлийн байгууллагынхаа өмнө энэ ахмад ажилтнуудтайгаа өмнө маш гавья байгууллаа гэж үзэж байна. Энэ өнгөө хэлэхэд энэ номгууд миний ихтгэл тийм амархан гарахгүй. Энд байгаа тоо баримт ер нь манай нам маам болон эвлийн нэг том лавлах энциклопедич шиг л байна. Ер нь анаас нь ч сөхөд үзэхэд тоо гарч ирж байна, хүний нэр гарч ирж байна, байгуулга хүний түүх хүртэл гарч ирж байна. Ийм учраас энэ хүний хөдөлмөрөөр бүтсэн, оюунаар бүтсэн энэ сайхан номыг одоо та бүгдийнхээ өмнөөс бас милаая гэж бодсон юм. Тэгээд одоо номын цагаан буян оршиж цааш тийчэн ажил уран бүтээл, ном бүтээхүүс, эрдэм номын мөр хөөсөн, гэгээн цагаан хөдөлмөр чинь улам их гэрэлтээ саруул байж, сансан юу сансан 9 цагаан хүсэл чинь дандаа билж явахыг өрөөж, цагаан хатаг мөнгөн цалин мөнгөн баяг цагаан сүүгээрээ таны хөдөлмөрийг нэлээя. Энэ бол бидний сэтгэл шиг болсон. Бидний сэтгэлийн мөнгөн гэдэг юм бичих байгаа юм. Түүхэн одд зориулж залуучууд сангийн аж ахуйн хувьсгалт залуучуудын эвлэлийн хорооны даргаар ажиллаж байсан Лувсан Доржийн маам Төв аймгийн эвлэлийн хороо түүнд ажиллаж байсан эрхэм хүмүүсийн дурсамж дурддаглыг эмхэтгэн хэвлүүлж байна. Айн баяртай хувьсгалт залуучуудын эвлэлийн үе үеийн удирдлаг тус аймгийн эвлэлд ажиллаж байсан Ахмад Буурлууд хүрэлцэн ирсэн юм. Эхлээд тус аймгаас төрсэн Монгол улсын анхны ерөнхий сайд Догсмын Бодоогийн гэрэл төшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлсэн юм. Дараа нь баярын хурал хийлээ. Хурлын эхэнд Төв аймгийн хувьсгалт залуучуудын эвлэлийн 1-р нарийн бичгийн даргаар ажиллаж байсан Жадан Бим Бимбаров илтгэл тавьсан юм. Тэрээр хувьсгалт залуучуудын эвлэлийн хийсэн бүтээсэн олсон ололт амжилт зэрэг түүхийг илтгэлдээ өгүүлж байна. Хүндэтгэлч төлөөлөгчдөө залуучуудаа Монгол улсад залуучуудын байгууллагын хөдөлмөрийн үүсч хөгжсөний 90 жилийн ойн ойг өнөөдөр орон даяар ёслолтой хөдөлтөөр баяр баясгалантайгаар тэмдэглэж байна. Манай эх хүрэн ард түмний суудгүй гүн галуутайн өнгөнхөө их зохиоч таштаржийн өдрөжийн санаачлагд өгдөглээ.
1921 оны 8-р сарын 25-нд Мошхийн халах залуучуудын эвлэн нэгтээ 11 гишүүнтэй байгуулга байгуулагдсан Монголын хөсөл залуучуудын эвлэл гэдэг байчин түүхт байгуулгын анхны гал болгонд байсан юм аа. Мошхийн халах залуучуудын эвлэлийг байгуулахад манай аймгийн Авдар Баян сум, сумын Буянтын Батачир, Юн сумын Ятмын Цэвэгжүү, Ноён уулын Хөшөөний Ахтүв, Цог Утрах, Гал Утрах нар анхных нь гишүүнээр нисэж байсан сонин түүх байна. Монгол Улс залуучуудын хөтөлбөр үүсвэний 100 жилийн ой, Монголын хөсөл залуучуудын эвлэлийн байгууллага байгуулагдсаны 90 жилийн ой, Монголын залуучуудын холбоо үүсгэн байгуулагдсаны 20 жилийн ойг тохиолдуулан энэхүү ажлын арга хэмжээнд хүрэлцэн ирсэн залуучууд, залуучуудын байгууллагын үеийн төлөөлөгчид та бүхэнд ам байрны мэдлэг, амгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, хүний төлөөлөгчдийнхээ өмнөөс, аймгийн цэдрэн зөвлөлийн гишүүдийнхээ нэрийн өмнөөс, аймгийн нийт иргэд залуучуудынхаа өмнөөс өргөн дэвшүүлэн мэдчилж байна. Энэ ялцанд залуучуудын байгууллагыг, аймгийн залуучуудын байгууллагыг удирдаж, чөлөөтөж, энэ байгууллагт ажиллаж байсан бүх үе үеийн ахмад ажилтнуудаа тусгайлан баяр хүргэж, эрүүлэн сайн сайхныг хүсэн ерөөё. Ардын урсгалаас хойш бий болсон их бүтээн байгуулалт, соёл боловсрол, эрүүл мэнд, дэд бүтц, хөдөө аж ахуй зэрэг эдийн засгийн нийгмийн бүхэн салбар залуучууд манлайлагч хүчин байж, анхны ардын аж ахуй, анхны хөдөө аж ахуй нэгдлийг байгуулсанаар олон сум суурин гадрууд шинээр байгуулагдсан түүхтэй билээ. Монгол Улсын иргэнийхээ нэр төрийг өндөрт өргөж, хөгжил дэвшлийн төлөө хөшөөлцөөгөө бүрэн дайчилж, олон хямдрал цагтээлийг дээдэг ирээё. Дуулбал дуу нэгтэй, доктор бол хүч нэгтэй залуучуудын маань золбоо хэмээр батарч, ажил бүтээл нь мөнгө дэлгэрч байгуултугай анхаарал хандуулсан баярлалаа. Төв аймаг бол Монголын эдийн засаг болоод улс аль нэгэн талаар бол нэлээ томоохон аймаг бөгөөд Монголын одоо эх орны гол зүрхэн дөршиж байдаг үзэсгэлэнтэй сайхан байгаль газар нутгтай хүн ардны стервэсэн соёл боловсролоор жагдарсан ийм сайхан аймаг байж гэж би боддоо юм аа. Тэгээд энэ аймгийн залуучуудыг хүмүүсийн ажлыг удирдах ажлыг одоо би энэ 67 оноос 72 онд энд гүйцэтгэж байсан. Тэгээд энд ажиллаж байхад надад их сайхан дурсан миний амьдралд олон сайхан үйл явдлууд тохиолдож ингэж өнгөрч байсан миний сэтгэлд байн үүрд хадгалагдаж байдгийг өнөөдөр тэмдэглэхэд таатай байна. Ингээд би энэ 72 онд байж байгаад эндээс ардын хурлын тэргүүлэгчдийн дэргэдэх хувьсгал тэмцлийн ахмад засгийн хоронд энэ залуучуудын хувьсгал тулгуурлаар хүмүүжүүлэх ажил эхэлсэн хэлсийн даргаар явж ажиллаад 14 жил тэнд ажиллаж байсан. Төв аймаг бол Улсын одоо хоёр аймгийн дайсан аймаг шүү дээ ер нь. Одоохондоо Сэлэнгэ аймаг гэхэд дээр бидний 7-8 сан гэж хөтөн 2 нэгдэлтэй аймаг байдаг байлаа. Энэ говийн аймагуд бол нэг 12-3 нэгдэлтэй аймагуд байлаа. Төв аймаг шинэ шиг 2 одоо сан гэж энэний зэрэгтэй 7-8-10 сан гэж хөтөн мөндөрчлэн одоо 15-6 шүү нэгдэлтэй одоо тэр хоёрыг нэгтгэсэн ийм их том хүчтэй ийм газар байдаа шүү дээ. Тэгэхээр энийг одоо цаашнуудын хөгжүүлээсээ одоо энэ одоогийнхан залуучуудыг их хүчийн нэгдгээд санаа сэтгэлийн одоо жигдрүүлж ажил хөдөлтөө их амжилт цаашдаа ад жаргалтай сайн сайхан байхыг одоо хуучин эвлэлийн ажилтан одоо найшагч байгаа ахмад буурлуудын өмнөөс хүсэж сайн сайхны ад жаргалыг ерөөё.
Энэ 90 жил нь болж энэ ойг тэмдэглэж байгаа. Энэ асуудал бол одоо Монголын одоо үе үеийн одоо залуу ажилтнууд одоо дэг үе үеийн эвлэн гүшүүдийг баярлуулж байна. Өнөөдөр маш их баяртай сайхан байна. Одоо залууч хувьсгал залуучтай эвэл Монголын залуучтай холбоо маш сайн ажиллах хэрэгтэй. Энэ ардчилсан одоо нийгмийн зах зээлийн нийгмийн үед энэ байгууллага залуучуудтай одоо нэг үр шижилж залуучууд бол маш их юмыг бүтээнэ. Бид бүтээцэд ирлээ. Монгол орныг бол одоо хөгжүүлгэд ихээхэн хувь нэмэр оруулсан байгууллага залуучтын байгууллага. Залуучдын байгууллагаан маань одоо цаашдаа үргэлжилж залуучуудаа хүмүүжүүлэх, залуучуудаа ажил уу их орноо хөгжүүлэх энэ үсэд маш их одоо ажлын амжилт гаргаж ажилласаа л гэж би хүсэж байна. Эх орныхон тусгаар тогтнол, батлан хамгаалах, үйлдвэржүүлэх, нэгдэлжих, атар эзэмших, шин хотс өрн байгуулах гээд тухайн үеийн бүхий л ажилд залуу насан зориулж сэтгэл зүрхээ шингээсэн хүмүүс бол яахын аргагүй энэ л Ахмад Эвлэлийн ажилтнууд мань үлээ. Тухайн үед залуу хүмүүсийг өдөрдөн зохион байгуулж хөдөлгөж чаддаг байсны тодхон жишээ өнөөгийн Монгол улсын хөгжил 70-80 оны бүтээн байгуулалтаас тодорхой харагддаг юм аа. Эвлэлийн байгуулга гэдэг бол улс их орны нөр их ажилд оролцохын зэрэгцээ хүнийг хүн болгож төлөвшүүлэх үүргийг давхар хүлээдэг. Өөрөөр хэлбэл хүүхэд залуусыг хүмүүжүүлэхэд тэдний оролцоо чухал үүрэгтэй байсныг ч ахмадууд хуучилж байсан. Эвлэлээр хүмүүжсэн хүмүүс хүний дайтай хүн болж амьдралын их хаттай болдгийн жишээг Төв аймгийн Эвлэлийн 90 жилийн ойд ирсэн зочид харуулж байсан. Хэдийгээр нас хэвэж яваач эх орныхоо бүтээн байгуулалт хөгжил цэцэглэлтэнд гар бие оролцож сэтгэл зүрхэн шингээж явсан тэрэл залуу халуунараан түүхт 90 жилийн ойдоо хөрөлцөн иржээ. Залуу халуун насандаа улс эх орныхоо бүтээн байгуулалтад үнэтэй хувь нэмэр оруулсан Ахмад Буурлууд Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн залгамж халаа болсон залуучуудын холбооны зарим гишүүдэд шагналын хур асгалаа. Аймгийн хүнд тэмдэг, аймгийн хүнд тажуух, Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн 90 жилийн ой медал, 100 мод сумын шагналуудыг байгуулгынхаа 90 насны ойд хөрөлцөн ирсэн хүнд зочидд гардуулсан юм аа. Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн байгуулгын 90 жилийн ойг, залуучуудын холбоо үүсгэсний 20 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэхэд аймгийн төр захиргааны байгууллага маш их анхаарал тавьжээ. Ажлын комисс томилж энэ ойг тэмдэглэн өнгөрүүлэхэд болцоотой бүхний хийж ажиллах нөхцөл болцоогоор бүрэн дүүрэн хангасан та бүхнийхээ өмнөөс үнэнгүй талархаж байгаагаа илэрхийлье. Тэгээд ер нь аливаа олон нийтийн байгууллага төрийн бус байгууллага ажиллана гэдэг бол тухайн хүшгэлсэн аймаг орнуудын төр захиргааны байгууллага удирдлага тэр байгууллагыг хэрхэн хүлээж авч үнэлж ажил төрлийн дэмжиж байна гэдгээс их хамаар. Тэр манай Төв аймагт бол нэг сайхан байдаг. Олон нийтийн байгууллагуудаа маш их дэмждэг. Хүнээ маш их дэмждэг. Залуучуудыг маш их дэмждэг. Энэ Төв аймагаас олон сайхан боловсон хүчин төр нийгмийн одоо удирдах ажилтан зүтгэлтэн бол дэвшиж гарсан алтан босготой ялангуяа боловсрол хүчний хувьд алтан үе таалагтай ийм сайхан аймаг байгаа юм аа. Энэ сайхан байна гэдэг бол энэ аймгийг удирж байгаа төр засгийн байгууллагын бодлого зөв, төр засгийн байгууллагыг явуулж байгаа ажил үнэхээр цаг үеэ олж, нүдээ олж ажлын дандаа өөдрөг байдгийг илэрлэж гэж үздэг. Ингээд бид энэ залуучуудын байгууллагынхаа үр чөлөөний 90 жилийн ойг тохиолдуулаад Ахмад Эвлэлийн ажилтнуудынхаа нэрийн өмнөөс Төв аймгийнхаа хэрэгтэй хурал засагдрахын давгийн газарт отор өөрсдийнхөө сэтгэлийг шингээсэн бэлгийн гарт олцсон юм аа. Хүлээн юм уу?
манай төв аймагт манай залуучуудын байгууллага шинэхэн байгуулагдаж бас шинэхэн дарагтай болж байгаа юм байна. Шинэхэн ажиллах шижгэрсэн сайхан залуу тамигдсан байна гэж үздэг. Залуучуудын холбоонд хувьсгал залуучуудын эмнэлгийн байгууллагынхаа ахмад ажилтнуудын дурсгалыг бас гардуулъя. Үлэн өмнө ихэнцэн ааны ахлагдсан гэрэг шиг манай залуучуудын байгууллага бас энэ аймаг орон нутгаар ажил үйлсээр багтуулж дахлуулаасаа гэж хүсэж байна. Гэрнэтэвч та бүхнийг хараад байж хад олон одоо залгамж үеийнхэн харагдсан Ахмад дунд залуу үеийнхэн хүрэлцэн гэж төлөөл болж байна. Уулзсан учир сэтгэлээ ярьж байгаа. Тэгэхээр энэ бид Цоомотын маань иргэд Цоомот нас эвдээ ажилтнууд нэлээ бий. Тэгээ би энэ төрөлсөн та бүхэндээ Цоомот сумын иргэдийн хурал түүний тэргүүлэгчид засаг дарга түүний зөвлөлийн өмнөөс болон Цоомотынхаа нийт иргэдийн өмнөөс Монголын хөсгөл залуучдын эвлийн байгууллага байгуулагдсан 90 жилийн залуучуудын холбоо үүсгэсний 20 жилийн өмнө баярын мэнчилгээ дэвшүүлж эрүүлэн гаажрал сайн сайн хүмүүсийг хүсэрёё. Монголын хөсгөл залуучдын эвлийн байгууллагад идэвхт зүтгэлтэй ажиллаж улс орны бүтээн байгуулалтанд гар бие оролцсон залуугийн бүлгэрээ төрөнд болж явсан таны нэр хөдөлмөрийг өндрөө нөлж Монгол Улс залуучдын хөдөлгөөн үүсгэсэн байгуулагдсан 100 жил Монголын хөсгөл залуучдын эвлийн байгуулагдсаны 90 жил Монголын залуучуудын холбооны 20 жилийн тохиолдуулан Сумын иргэдийн төлөөлөлт төрлийг хөндөж явах мөнгөн шагналыг Сумын иргэдийн төлөөлөлт төрлийн дараа лавгасан шагналыг гардуулъя. За би хуучин албан тушаалын хийдэг байрлагын конторын эвлийн хорон дараа ажиллажсэн Баттөмөр. Хонцгийн нарын туяа дүн сумын эвлийн хороонд ажиллажсэн одоо улсын хурл албаштай мөн хөндөж уух мөнгөн шагналыг шагналж байна. Гүн самбагийн даваа сүрэн 1-р сургууль мөн хөндөж уух мөнгөн шагналыг шагналж байна. Одоо хөдөлмөрийн хамгаалын яамны центр Баянзүрх сумын Монгол Ардын хөсгөл залуучдын эвлийн орооны дараагаар ажиллаж байсан бүр даваа хөгтэй Баянбат танаа Монголын залуучдын холбооны байгууллагад идэвх зүтгэлтэй ажиллаж улс орны бүтээн байгуулалтанд гар бие оролцсон залуугийн үлгэр дуурайл болж явсан таны нүүр их хөдөлмөр өндрөөр үнэлж Монгол улсад залуучдын хөдөлгөөн үүсэж байгуулагдсны 100 жил Монголын залуучдын эвлийн байгууллагын 90 жилийн Монголын залуучдын холбооны 20 жилийн өмнө тохиолдуулсан Сумын засаг даргаын хүндэт зүг мөнгөн шагналаар шагнав. Төв аймгийн Цоомот сумын засаг дарга бүгд хотын захирагч Гэ Мөнх Батрал 2011 оны 8 сарын 19-ны өдөр Цоомот хот. Бүрэн сумын Монголын хөсгөл залуучдын эвлийн орооны дараагаар ажиллаж байсан Шэрв. Жээ Цэрэндөрж Монголын хөсгөл залуучдын эвлийн Ахмад ажилтан Жээ Чүлтэн мөн Ахмад ажилтан Эл Цэвэндөрж Ахмад ажилтан Эн Жанлов мөн аймгийн хөсгөл залуучдын эвлийн хорооны
нэгдүгээр нарийн бичгийн дарга А Батарчин аймгийн хөвсгөл залуучуудын эвлэлхийн хорооны нэгдүгээр нарийн бичгийн даргаар ажиллаж байсан. Энэ Жанлуу аймгийн өмсөх залуучууд дэвлэлийн хорооны 1-р нарийн бичгийн дарга ажиллаж байсан. Жанлууга байна. Гэш хэлтэрч аймгийн өмсөх залуучууд дэвлэлийн хорооны 1-р нарийн бичгийн дарга ажиллаж байсан. Бэ Барамсай аймгийн өмсөх залуучууд дэвлэлийн хорооны 1-р нарийн бичгийн дарга. Дээ Төвөө аймгийн өмсөх залуучууд дэвлэлийн хорооны 1-р нарийн бичгийн дарга. Жэ Бямбанаруу аймгийн өмсгөл залуучуудын эвлэлийн хорооны 1-р нарийн бичгийн дарга. Чэ Гүнсэн аймгийн өмсгөл залуучуудын эвлэлийн хорооны 1-р нарийн бичгийн дарга. Чэ Гүнсэн. Дээ Батжаргал аймгийн өмсгөл залуучуудын эвлэлийн хорооны 2-р нарийн бичгийн дарга ажиллаж байсан. Данзангийн Батжаргал А Бэгдсүрэн аймгийн өмсгөл залуучуудын эвлэлийн хорооны Үзэл сурталчийн хэлтсийн эрхлэгч нарийн бичгийн дээр байна. Давтаа багш. Аа бид зүүн. Амжилттай давтаа. Дээ давтаа. Бэ Өлцгийн хотод аймгийн өмсгөл залуучуудын дэвлэлийн хорооны 2-р нарийн бичгийн дарга. Эс Сэрчма аймгийн өмсгөл залуучуудын дэвлэлийн хорооны хэлтсийн эрхлэгч. Эл маам цай сумын өмсөх залуучуудын эвлэлийн хорооны дарга. Дээ Бат Төмөр баярлах хөгжлөлтийн контрийн өмсөх залуучуудын эвлэлийн хорооны дарга. Дээр Тавг Зуумт сумын 1-р сургуулийн өмсөх залуучуудын эвлэлийн хорооны дарга. Тэд Ашним өмсөх залуучуудын эвлэлийн хорооны 2-р нарийн бичгийн дарга. Сэрэнбат Баянжиргалын сумын өмсөх залуучуудын эвлэлийн хорооны дарга. Гэ Баянбат Баян цогц сумын өмсгөл залуучуудын эвлэлийн хорооны дарга. Иш Баянзул Баян хангай сумын өмсгөл залуучуудын эвлэлийн хорооны дарга. А Оюун Туя Заамар сумын техник мэрэгжлийн сургуулийн өмсгөл залуучуудын эвлэлийн хорооны дарга. Б Отма Хөнгөн Мөрт сумын өмсгөл залуучуудын эвлэлийн хорооны дарга. Бэ Чойжимц. Иш Батмөх Баянжиргалын сумын өмсгөл залуучуудын эвлэлийн хорооны нарийн бичгийн дарга. Дээ Дамп Билжээ. Аймгийн өмсгөл залуучуудын эвлэлийн хорооны хилцэн эрхлэгч. А Мандалма өмсгөл залуучуудын эвлэлийн хорооны зохион зөвлөлт хилцэн дарга. Хэ Нарантуя Хүн сумын өмсгөл залуучуудын эвлэлийн хорооны дарга.
Жэ бат сайхан сэрэглэн сумын Дээ бод жаргалт сүмэн сумын өвсгөл залуучдын эвлэн аа оюун чимэг аа оюун чимэг яа моломж юм энэ сангэрэгч цээ даш тэмбэрл Сэрдэн чимэг энэ цэрэн даш дээ шиирв чэ дулчин жов Энэ сангарагч энэ цэрэн дэш гэдэг хүмүүсийг хурж байна. Самун бэ сандаг дөрч. Жэ оюун туя. Энэ бол Монголын үеийн залуучуудын дамжсан ийм одоо бахархалтай сайхан байгууллага. Ийм үндэн залуучдын нэгэн айл энэ байгууллагаар дамжиж гарсан. 74 оноос хойш 8 жил энэ Төв аймгийн эвлэн хороонд заавуулагч сэлцийн дарга ажилласан. Үнэхээр юм би энэ байгууллагаар бахархаж явдаг. Намайг өдий зэрэгтээ явахад энэ байгууллагыг өдөрдөж байсан хүмүүсийн энэ байгууллагатай цуг хамт ажиллаж байсан энэ Төв аймгийн хөдөлмөрч залуучуудын сургууч хүмүүжүүлсэн үлд би өнөхөр юм бахаадаг. Энэ хэмжээг өчнөөд би нэг ачхи бас аа явж гэнэ да гэж. Тэр үеийн өдөрлөг бидэнд асар их өндөр шаардлага тавьдаг байсан. Бидэнд өв толын олон толын одоо мэдлэг боловсрол эзэмших шаарддаг. Бидэнд энэ чиглэлээр ажиллах сургадаг хүчэлдэг байсан. Би атарсан залуучууд, өдөөгийн залуучуудын асуудал нэг хэсэг эрхэлж ирсэн. Атарсан залуучуудын дунд урлаг спортын наадам явуулж энэ тэрийг олон жил болгож одоо явж байгаа. Одоо ч гэсэн Төв аймгийнхан манай спорт орооныхан бас тэрийг явуулдаг гэж янлээ. Ер нь залуучуудын дунд ялангуяа өдөөгийн залуучууд уран хагалгааны уралдаан, уран хагалтын уралдаан гэдэг залуучуудыг хөгжүүлэх асуудал их. Тэний дээр илгээлтийн эрсдийн асуудал том асуудал байсан.
Адра манай тэнд дэлгэлтэй гарсан олон сайхан залуу улс орондоо хөтөлтэй гарсан энд баймуудэрэгэд тэр залуучуудын бүтээн байгуулагсан байшин нэг ус бота байна. Ийм жилэнгээр тэр энэ залуучууд үнэхээр юм бас улс орныхоо тухайн аж ахуйн нэгжийнхээ сум аймгийнхаа хөгжилд үнэхээр энэ одоо бодтой хувь нэмэр оруулж исэн хашааж болох удаг бас гаргах мал оторлуулах сайлсуу байхгүй залуучуудын оролцоогүй хүрээгүй ийм одоо салбар байдгүй энэ болгонд зөв эвлийн байгууллага залуучуудынхаа манлайл болж зохион байгуулж ордог тийм учраас эвлийн дамжсан хүмүүс бол улс орнд аль салбартаа ажиллахад нэг хэвтер одоо төөрдгөө нэг өсөнд амьдралын асрыг том сургууль байдаг да тэгээд одоо энэ ойгоо тэмдэглэж цуг одоо ажиллаж байсан олон жил уулзаагүй анаа нөхдөвтэйгээ уулзаж жүрмэн нөхдөвтэйгээ аминд таарч ингэж байна гэдэг нь өнөөдөр манай аймгийн төрөлгүүд төр зөвхөний байгууллагууд аймгийн эвлийн байгууллагууд манай Ахмад эвлийн ажилтнууд энэ одоо залуучдынхаа ойг их сайхан өндөр зохион байгуулалттай өндөр хэмжээнд хийж хагаад үгээр талархаж байна. Ерөнхийдөө энэ арга хэмжээ бол бас аймгийнхаа бүх салбарыг хамарсан уугийн ахмадуудыг харсан сайхан арга хэмжээ болдоо гэж бодож байна. Ерөнхийдөө бол уу уугийн одоо сайхан улсуудын бол өрн хамруулсан гэж ойлгож байна. Ерөнхий одоо байдлаар ойлгох юм бол ер нь манай энэ арга хэмжээнд оролцож байгаа ахмадуудын сэтгэл маш өндөр байна. Сайхан ба одоо баяр тэмдэглэлээ хуучин сайхан одоо улстайгаа уулзлаа гэсэн утгаар одоо хандаж байна. Бидний түүхэнд бол эргэд урс олон сайхан үйлдэлүүд байна байдаг. Тэрүүний нэг нь манай Монголын залуучууд Атар газар эзэмших хайныг санаачлан зохион байгуулж тэрэнд маш их үргүйцсэн ийм түүхтэй байдаг. Энэ бол Монголын түүхэнд тэмдэглэгдэх том үйл явдал. Гэрн Монголын ард түмэн өөрийн гэсэн газар төлөвлөгөө салбарыг хөгжүүлснээр идэх гуралтай, төмөстэй, хүнсний ногоотой, жимс жимсгэнтэй болсон ийм төвхтэй. Энэ үнийг манай төр үеийн төр засаг санаачлан зохион байгуулж, зөвлөлт болоод тусаж, Монголын залуучууд энэ ажлын голыг бүтээсэн ийм төвхтэй. За өнөөдрийн баяр төлөвлөр энийг андуурсан санахад одоо их сайхан байна. Монголын залуучуудын дотроос 9000 залуучууд эвлийн илгээлтээр Атрыг зорьсон байдгийн ингээд Монголын хөдөө аж ахуйд 30,000 хүмүүстэй хөдөө аж ахуйн том арим одоо үүсвэн ийм төвтэй. Ингээд одоо энэ 90 жилийн хугацаанд байгуулсан гавьяагаан тэмдэглэж байгаад одоо их баяртай байна. Ингээд залууд нөхдөө хүсэх ганц зүйл байна. Энэ бол олсон амжилтыг улам баттгаж цааш нь хөгжүүлж эх орныхоо цэцгэл төвшөнтлөө ахмадуудаас нь суралцж тэдний уламжлалыг Монголын улам баяжуулж сайн сайхан ажлаараа сөргөж хүсэж байна. Эвлийн байгууллага намайг бол маш их одоо ажилд сургасан. Тэр үед одоо ер нь залуучууд бол малчны хотод тарайлангийн талбайд барилгын талбарт одоо бүхэл одоо салбарт залуучууд манлайлдаг байсан. А залуучуудыг манлайлахад чиглүүлэгч хүчин бол үнэхээр одоо нам төрийн удирдлагууд байдаг байсан. Их ажил сургадаг, шахдаг, одоо дайчилдаг, хүмүүжүүлдэг ийм одоо байсан. Тэгээ тэр үеийн хүмүүжүүл одоо тэр үеийн ачаар бол одоо их олон талын одоо ажил хийц сурсан. А энэ маань бол сүулт нь бол одоо залуу үеийг хүмүүжүүлэхэд бидэнд их тус болсон. Дамжуулан Монголынхоо ард түмэнд болон Монголынхоо мянган мянган залуучуудад Монголын залуучдын хөдөлгөөний 90 жилийн ойн гал халуун баярын мэндийг хүргье. Ингээ Монголын залуучдын холбооноос залуучдын хөдөлгөөн үүсч өгсөний 90 жилийн ойнд улс орн даяар өргөн хүрээтэй үйл ажиллагаануудыг зохион байгуулж байгаагийн нэг нь өнөөдөр энэ Төв аймгийн залуучдын холбоо засаг даргын тамгын газар хамтарч энэ залуучдын хөдөлгөөнийхөө 90 жилийн ойг өөрийнхөө аймаг орон нутагт зохион байгуулж энэ одоо 90 жилийн түүхийг бүтээцэж явсан үе үеийн залуучдын байгууллагын удирдлагууд хамтран зүтгэгчтэй өнөө цагийн үеийн залуучдын тэргүүлэгчд сонгуультнуудаа цуглуулан энэ түүхэн ойгоо тэмдэглэж байгаад бид бүхэн оролцож байгаадаа их баяртай байна. За миний хувьд бол одоо Монголын хөсөл залуучдын эвлийн гишүүнд анх 15 зугаатай л элсэж
орсон. Энэ эвлийн байгууллагаар дамжиж, сурч хүмүүжиж, боловсрч, мэржил эзэмсэн. Үүнийхээ дараа би 1982 оноос эхлээд 88 оны дуустал Төв аймгийн Эрдэнэ сумын хувьсгал залуучд эвлийн хорооны нарийн бичгийн даргын албыг гүйцэтгэсэн. Энэ хугацаанд Элгэлтийн эзэн 2 дугаар чуулга уулзалтанд оролцсон. Мөн энэ хугацаанд эвлийн байгууллагаа зардлаар Москвагийн чиглэлийн залуучуудын аялал оролцож байлаа. Ингээд энэ маань залуучуудын урмыг сэргээж энэ бидний одоо хөдөлмөрлөх ажиллах тэр урам зориг нэмэгдүүлж байсан. Баярлж явдаг юм аа. Залуучуудын байгууллагатай амьдралаа холбосондоо би бахархж явдаг. Энд байгууллагад би ажилласнараа өдөртгүй ухаан, хүнтэй ажиллах чадвар, мэрэгшлийн мэрэгжих, мэрэгших энэ чадварууд эзэмшсэндээ баяртай байдаг. За миний би хатар 2 дугаар аян гэж 1976-аас 76-анд байгуулагдсан хатар 2 дугаар аянд Төв аймгийн Атрын сангийн ажилчин эвлийн хороон даргаар анх томилгодон нийтдээ хувьсгал залуучд эвлийн байгууллагад 11 жил энэ ажлыг хийсэндээ. Ер нь бид тухайн үед залуучууд Монголын эх орны хаан аль хэрэгцээт газар залуучуудын дуудан тэнд магнайлан оролцож эх орныхаа бүтээн байгуулалтын төлөө барилга, хот байгуулалт, хатар газар эзэмших, үйлдвэр аж ахуй зэрэг олон газруудад манай залуучууд манлайлан ажиллаж байсан. Өнөө үед ч гэсэн өнөөгийн залуучууд залуугийн хэн бол бас эх орныхоо хөгжил цэцгэлтийн төлөө сэтгэл гаргаж ажиллаж хагаад Ахмад Дэвлийн ажилтны хувьд барилж байдаг. Нэвлийн байгууллагт одоогоос 37 жилийн өмнө эхэлж ажилд орж ирсэн байхын эд залуу насныхаа одоо гол дэлдэр бодорч явсан үедээ залуучдын байгууллагт 1974 оноос эх барилга бүтээн байгуулалт гэж яг Төв аймгийн барилга хамтарын эвлийн өөрийн даргаар 14 жил ажиллажээ. За ажилласан хугацаанд одоо 8-р дугаар анги төгссөн хүүхдүүдийг эх барилгын бүтээн байгуулалтанд дэлгэлтээр авч ажилуулж за Төв аймагт нэг 50-аад барилга одоо залуучдын хүчээр сүндэр дүм босгосон ийм одоо сайхан бүтээлч залуучуудаа ажиллаж явсандаа одоо их бахархж явдаг юм аа. За өнөөдрөөс ингээд харж яхад манай залуучууд одоо энэ нийгмийн одоо энэ сайхан үед улсын орныхоо цэцэлтийн үед бүй бүйн одоо залуучуудынхаа ахмадынхаа одоо уламжлалыг өвлөн авч цаашид эх орноо хөгжүүлэх үүсд улам их өндөр амжилт гаргаасай гэж хүсэн өрөөж байна. Бидний залуу байхад Монголын хувьсгал залуучдын эвлийн байгууллага бол бүх үйл ажиллагаагаа хүүхэд залуучуудын хүмүүжил, соёл, боловсролд зориулдаг байсан. За тэдний мөн одоо нийгмийн тусдаа хөдөлмөрт оруулахад бол их анхаардаг байсан л да. 87 оны өвөл бол маш их цустай өвөл байсан Төв аймагт. За энэ цустай өвөлд бол одоо залуучуудыг зохион байгуулад энэ байдал нь хүндэрсэн энэ сумдад хужир гаргах ийм ажлыг одоо хийх болсон. За энэ дээр бол би 100 мод хотын албан байгууллагуудаас залуучуудыг урайлаад тэндээс 1-2 залуучууд нийлээд 20 гаруй одоо ийм залуучуудыг удирдах толгойлж авч яваад Баян суманд очиж бид нэр одоо хужир гаргаж ирсэн. Өвөл одоо эд зодтай өвлийн 12 сард бол бид нэр очиж хужир гаргаж ирсэн байгаа. За ингээд одоо бид нэр улс нийгэмдээ бол тустай ажлыг хийгээд ингээд явж исэн. За энэ зүйлүүдийг одоо дурсан ярихад бол маш таатай байна. Гэх мэдрэлэн одоо энэ өнөөдрийн хүүхэд багчууд залуучуудыг бид нэгмийн тусдаа хөдөлмөрт татан оролцуулах урлаг спортоор хичээллүүлж тэднээс хөгжүүлэх асуудлыг л одоо онцгой анхаарч ажиллах зүйтэй баха гэж би боддгийн. Эвэл гэдэг нь цаахан залуу насны үе юм. Тэгээ энэ ой тэмдэглэж байгаа дахиад баяртай байна. Тэгээ одоо үе үе эвлийн ажил суутнаа баяр хүргэж амжилт хүсье. Хүний чинь бол яг ер нь эрдэм ном соёл сургана. Тэрнээс гадна хүн болгоно гэдэг чи их том юм шүү дээ. Хүн болоход хөдөлмөрийн орой их асар их ачаалбагд. Тэр тусмаа бидний үчи хөдөлмөрийн хамт олны дунд хөдөлмөжүүлнэ гэдэг их сайхан юм байдаг. Хэн нэгэн алдаа гаргалаа гэхэд хамт олноороо ярьж зүглэж, зөвлөж нөгөө хүний зөв тийш нь залж авч явдаг. Хамт олны шаардлага гэдэг их мундаг юм байсан. Тэгэхээр тэр одоо хөдөлмөрийн хамт олны дунд өөрөө хөдөлмөр хийгээ тэр хамт олны дунд байгаа хүн чинь бол үнэхээр хүмүүжихээс өөр арга байхгүй. Ийм аягаар хүмүүжил олгодог байсан.
одоо бол яг залуучуудад бас арай л чөлөөтэй ийм жаахан задгай дүү бие даасан хүмүүжил олж өгөх ийм нийгэм явж байна л да. Энэ үед бол одоо хүний хүмүүжүүлэх ажил бас орчин үеийн одоогийн залуучуудын байгууллага бас анхаарлаа тавих нь зөв хэрэгээ. Ялангуяа хүүхдээс нь эхлээд хүүхдийн байгууллагаас эхлээд хүнийг хүн болгох, хүнийг нийгэм дотор нь хүмүүжүүлэх, хамт олонд нь хүмүүжүүлэх ажлыг бол үнэхээр бас зөвлөл чиглэл өгч өдөрдөж хийх нь зүйтэй гэж үзэж байгаа. Дан хүн хүчнээ сайнч одоо самдаггүй цаас эдийн нэгэн чичгэснээс цоордггүй гэдэг шиг хүн өөрөө биеэ тагаад бүх юмыг олж авах нэг бол бас дутагданаа. Тийм учраас бас чиглүүл зөвлөлүүдэг байгуулга байх хэрэгтэй. Тийм хүмүүжлийн ажил, тийм одоо сургам хүмүүжүүлэх ажлыг их хийх хэрэгтэй. Энэ ажлыг хүүхдийн байгуулга, залуучуудын байгуулга одоо хийх хэрэгтэй. Энийг бол ганцхан боловсролын байгуулга хийнэ гэж үзэж болохгүй гэж боддог. Монголын хувьсгал залуучуудын эвлэл бол тухайн үед Монгол Ардын хувьсгалт намын бэлтгэл хүчин дайчин туслагч, залуучуудыг манлайлагч хүчин гэж ингэж явж байсан. Бид тэр л утгаараа залуучуудыг бүхэл л эх орны бүхэл салбарт хүч чадлын дайчилж, идэвхтэй нүрнүүлж, зоригжуулах ийм их ажлыг зохион байгуулж байсан. Тэр тусмаа залуучуудын дунд бид залуучуудын үзэл суртал хүмүүжлийн ажил, соёл олон түмний ажил, улс төр хүмүүжлийн ажил гээд өргөн талт ажлуудаас гадна хамгийн гол нь бүтээлч ажлуудыг маш их зохион байгуулдаг байсан. Энэ бүтээлч ажлуудыг хийснээрээ залуучууд улс их орныхоо яг бүтээн байгуулалтанд гардан оролцож, улс орныхоо хөгжилд бол үнэмлэхүйц гайхамшигтай амжилтыг олж исэн гэж ингэж би боддог. Ийм учраас ч манай Монголын хувьсгал залуучуудын эмнэлгийн байгууллагын туган дээр 6 ийм сайхан том мод нь яриаж байдаг. Тэр үеийн залуучууд бүгдээрээ нийлж бүтээлч хөдөлмөр хийж маш их үр ашигтай, үр бүтээлтэй ажилддаг байсан. Тэгвэл бас одоо энэ үед ч гэсэн одооний залуучууд маань тэр үлгэр дуурайлаар тий хамтарч ажиллаж бас сайхан одоо бүтээлч ажлуудыг хийж хамтарч ажиллах нь илүү үр дүнтэй юм болов уу гэж бодож байна. Монгол орны бүтээн байгуулалт хөгжил дэвшилд яа харахгүй Энэл Ахмад буурлуудын залуу халуун насны оргилон хүсэл сэтгэл нь шингэсэн байдаг. Өнөөдөр яг л залуугаараа оргилсан бахархах түүхтэй залуу насны уулзалт ийхүү төв сайхан нутагт амжилттай болж өндөрлөө. Нийслэл Улаанбаатар хотоо тойрон орших Төв аймгийн эвлэлийн хороонд ажиллаж байсан үе үеийн ажилтан Ахмад буурлууд дан урд удаан наслыг бэлэгдэн энэхүү нэвтрүүлгээ жаргааж байна.